Сайн байцгаана үзэгчдээ та бүхнийхээ орой амгалан айлтгая. Цаг үзэл бодол нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн зочны хойморт улсын их хурлын гишүүн, улсын их хурлын Эдийн засгийн байнгын хорооны дарга Ганбаатар ирсэн байна. Танд орой минь хүргэе. Баярлалаа. Танд орой минь хүргэе. За баярлалаа. За тэгэхээр цаг үзэл бодол нэвтрүүлэг ерөнхийдөө яг цаг үеийн асуудлаар ярих хэдий ч бас урьж ирсэн зочныхоо энэ нийгэмд бас гүйцэтгэж байгаа үүрэг тийм ээ ажил хөдөлмөрөөр авч явж байгаа байдал эдрийг бол бид нар бас үзэгчтэй хүрхийг хичээдэг л дээ. Тэгээд би бас ярилцлагынхаа эхний асуултыг нэг жоохон хатуухан асуултаас эхэлчихдээ мэлөө гэж бодож байна. Тэрний үг гэхээр сонгогчдод бол төр засгаа сонгох, сонгуульд оролцох энэ эрх байдаг. Тэгээ одоо эргээд сонгогчд маань ингээ харсан чинь бид юу н ямар сонголт хийгээд байгаа юм бол. За урлаг соёлынхан бөхчүүд, за эсвэл энэ бизнесийн салбарынхныг ер нь энэ улс төрд оруулж ирэх нь зөв байсан юм уу, буруу байсан юм уу гэдээ одоо ингээд сонголтондоо дүгнэлт хийж ярьж байна л да. Жишээлбэл таныг бол одоо Ж.Ганбаатар гэл те бизнесийн яхааргүй л одоо бизнесийн салбарын хүн гэж харж исэн нөгөө Ганбаатар манай улс төрд ороод иржээ гэж. Тэгэхээр ер нь таны улс төрд орж ирсэн зорилго юу юм? За энэ асуултыг би бас одоо зөвхөн 16 оны сонгуулийн үеэр бол нэлээл олон удаа хариулж ирсэн. Тэгээ улс төрд одоо яагаад орох гэж байгаа юм? Одоо энэ хэвээрээ явжиж болдгоо юм уу? Та одоо бас энэ улс төрч их бохир штэ тий одоо ийм бохир юм руу орохын хэрэг байгаа юм уу? Одоо намайг магтаад тэгээ буцаагаад нөгөө улс төрийг одоо онцгүйштэй гэсэн байсан өрнөөс их олон сэтгүүлчид асуудаг байсан. Тэгэл ер нь бол яг би улс төрд 2004 онд анх Баянгол дүүрэгт стратегийн зөвлөлд ажиллаж исэн. 2008 онд нийслэлийн иргэдийн хуралд төлөөлөгчөөр Баянгол дүүргээс сонгогдож исэн. Тэгээ 2012 онд бас сонгуульд оролцоод ялагдчихсэн гэд яг миний улс төрийн юу болоод нэлээд дээр үеийн сонголт байхгүй юу. Хүмүүс бол их хурлын гишүүн гэдгээр л ер нь мэддгээс биш одоо дүүргийн болоод тэрийг бол ерөнхийдөө дийлэнх хүмүүс бол мэддэггүй юм байл л. Тэгээ би бас 1999 онд бас намд элсэж исэн ч гэдэг юм дээ. Одоо бас нэг залуу бахтаа бол одоо улс төрийн сонголтуудаа бас хийцэн. Тэгээд ерөнхийдөө яг хуу ирээдүйд ер нь бол одоо бас тууштай одоо энэ одоо улс төрийн амьдралд оролцоно гэдэг сонголтыг бол аль 2004 онд бол хийцэн л байсан юм л дээ. Тэгээ яг хуу бизнесийн салбарт байж байгаад улс төрийн салбарт орж ирснээсээ ер нь юу өөр байна гэдэг бас хүмүүс бас одоо сонирн байх магадaltaй болов уу гэж бодож байна. Тэгээд яг бизнесийн салбарт байсан хүмүүсийн чинь за энэ нөхөр тендер авчих болоо тий өөрийнхөө бизнесийг өөрчлөхөд холбоотой хууль баталчих болоо тий тэгээд тэр талаас нь илүү хардаг мөн одоо энэ нөхөр ер нь хуралдаа суух юм болоо гүн болоо ингээл одоо баг хуралдаа ирэхгүй байх магадaltaй ч гэдэг юм уу эсвэл одоо хүмүүстэй хуйлдаад одоо янз янзын байдлаар одоо төрийн өмчийг өөрийн болгоод авчих ч гэдэг юм уу одоо иймэрхүү хардталтууд их явдаг. Энэ хардталтын донд би бараг 4 жил одоо өнгөрлөө. Хардхан ч зөв. Тий хардхан ч зөв. Гэхдээ яг энэ 16 онд бол би бас сонгогчдоо бас яг таны энэ асуултыг бол энгийн одоо манай Баянгол дүүргийн сонгогчдод дандаа надад асуудаг мөн захидаг байхгүй одоо босч ирээд чи ийм байж болохгүй шүү гэж захидаг. Тэгээ би бас амлалтуудыг бас их өгч ирсэн. Тэхгүй гэдэг амлалтуудыг. Тэгээд яг өнөөдөр ингээд одоо 2020 он болсон байгаа тийм. Тэгээд бас амралтаа биелүүлж одоо чадсан л гэж өөрийгөө дүгнэж байгаа шүү. Гэхдээ одоо энийг бас сонгогч нар дүгнэх байх тийм. Түрүү хэллээ шүү дээ. За улс төрд орох чинь бохир шүү дээ. Тэр орчин чинь бас эвгүй шүү дээ гэдэг сонгогчоо захиад ирсэн гэж шүү. Тэгээ ороод ирсэн чинь үнэхээр бохир байна уу? Тэгэхдээ би бас яг хуу дээр үед одоо нийслэлийн иргэдийн хурал чинь бас л байнгын үйл ажиллагаатай бас л хурал л да. Гэхдээ улс төр бол бохир нь бохир. Гэхдээ бид бол залуучууд одоо яг би өөрөө насны үед бол нэг залуу биш ч гэсэн би бол одоо шинэ сонгогдсон их хурлын гишүүн шүү дээ. Тийм ч учраас бид нар бас амин хувиа бодоод тоошоо суух биш. Энэ одоо улс төрийг бид цэвэр болгох ёстой. Улс төрийн амьдралыг засах ёстой. Бизнесмэнүүд тэгэхээр л дандаа л хувийнхаа юмыг ярьдаг юм уу? Эсвэл өөрийнхөө одоо бизнесийг урдаагаа тавьдаг. Эсвэл одоо тендер булааж авдаг ч гэдэг юм уу те. Ямар нэгэн байдлаар одоо мэдээлэл ойрхондоо одоо тулдуудаж янз янзын хувилдаанд орцдог ийм бас үе биш шүү гэдгийг би бас харуулахыг хичээж өөрийгөө одоо бас зөв авч явахыг хичээсэн. Гэхдээ энийг бол одоо хөндлөнгөөс л хүмүүс хэлэх баг. Түүнээс одоо би мондог гэж ярих юм. Нэг ясандаа яг хуу таны үеийнхэн одоо бидний үеийнхэн энэ Монголын улс төрд бас өөрсдийн дуу хоолойгоо гаргах хэрэгцээтэй байна. Бид нар бас одоо яагаад одоо үзэл бодлоо илэрхийлж өөрсдийн дуу хоолойгоо төрд гаргаж болохгүй гэж гэдэг одоо ийм зарчим байсан гэж ойлголоо тийм ээ. За тэгэхээр
Яг мэдээж юм бол бас хоёр талтай сайнтай муутай харах юм байгаа бах. Тэгээд бас асуултанд бол яг одоо юу гэдэг сонгогчдынхаа захиасын дагаваас ажилласан байна гэдгээр бол хариулж ах шиг байна. Тий. Тэгэхээр нэгэнд хууль тогтоох байгууллагт одоо ингээд бас 4 жилийн нүүр үзгээд ингээд ажиллаж байна. Тэгэхээр ерөн зүгээр Монгол улсад бол одоо чамгүй олон хуультай л гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ хууль засаглах, яг энэ хуулийн доор амьдрах, хуулийг дээдлэх гэдэг одоо энэ юмыг ер нь Батнот ер нь суулгах тал дээр манай улс төрийн хүрээнийх нь та одоо жишээлбэл яг одоо нэг итгэл үнэмшилтэйгээр хийж чадсан зүйл гэвэл юу хэлэх вэ? Хууль тогтоох, хуулийг боловсруулад амьдралд нийлүүлчихнийг өөр хэрэг. Тэрийг дагаж мөрдөх ард түмний итгэл үнэмшлийг та нар бас давхар бий болгох хэрэгтэй юм санагддаг л да. Тий, хууль тогтоох байгууллагын гол чиг үүрэг бол одоо хууль баталгаас гадна хэрэгжүүлэх. Одоо энэ шатанд одоо ажиллах ёстой. Энэ шатанд одоо гүйцэтгэх засаглалт хяналт тавьж ажиллана те. Шүүх одоо засаглалтаагаа хамтран ажиллана гэдэг одоо их хурлын одоо чиг үүргүүд байдаг асуудал л та. Гэхдээ бид бол яг тантай бол би бас санал бол нэг байна. Одоо жишээлбэл бид ингээд хууль гаргачаад тэрний хэрэгжилтийг ирээсээ араас нь одоо тэр бол үнэхээр дутагдчихж байгаа юм. Жишээлбэл одоо жижиг дундын хууль гэдэг би өөрөө сая санаачлаад гаргасан юм хууль. Миний амьдралын бас үнэхээр одоо нэг тодорхой хувь нь жижиг дундын салбарт өнгөрсөн л дээ. Би 2 хүнтэй одоо бизнес эхлүүлсэн, 3 хүнтэй, 4 хүнтэй, ингээ 10 хүнтэй болоод одоо 20 хүнтэй, одоо 200 хүнтэй болж одоо үтсэн тэр бизнесийг даваа явсан хүн баггүй. Тэгэхээр жижиг дундын амьдралыг бол би сайн мэднэ. Тэнд ямар бэрхшээл байдаггүй. Хүмүүс яг жижиг дундад юу хийх ёстой вэ гэдгийг би сайн мэднэ. Тэгэхээр тэр хуулийг амьдралд хэрэгжүүлэхийг одоо яаж хууль бодиттой гараад амьдралд хэрэгжих вэ гэдэг талаас нь л одоо хичээж одоо хуулийг бол хийсэн. За бусад хуулиуд ч гэсэн тэгэж гараасаа л гэж би бодож байгаа. За ер нь бол таны санал байна шүү дээ. Одоо хууль тогтоочоод тэрийг амьдралд хэрэгжүүлэх талаас нь их хурлын оролцоо бол бага байна гэдэгтэй бол санал нэг байна. Энэ оролцоог л нэмэгдүүлэх шаардлагатай байна тий. Тэр одоо хэрэгжилтэнд нь тэгэхгүй бол одоо нэг Монголын хууль гурвалгийн одоо ер нь манайх шиг одоо нэг хуулийг нөгөө гуйл болгоомж гэж л ярьдаг. Ерөөсөө нэг хуулийг цаас гэж боддог улс орнч ер нь ховордуухан л яг таны үзэл бодлыг бол би 16 он 17 онд бол их хурлын энэ дээрээс байнга л одоо илэрхийлж байгаа тий. Гэтэ яг та өөрөө бас товч хариулж байгаараа их хурлын одоо гишүүч их яриа шүү гэдэг гэсэн учраас би жоохон товчхон ярих хичээгээд байна тий. За тэгэхээр хуулийн тухай ярилгуул болохгүй. Саяхан бол одоо нөгөө мөнгө угаах гэмтрийн эсрэг одоо энэ хуулиудын бас нэлээд багцаараа энэ төрлийн хуулиуд бас ороод батлагдаад тах шиг л. Тэгэхээр энэ хуулийн дээр та яг бас гүйцэтгсэн үүрэг, хуулийн одоо ач холбогдол тийм ээ одоо юу гэдэг гэмтрийн хүлээлгэх хариуцлагыг одоо цаг хугацааны хувьд одоо хойшлуулаад байрлаач гэдэг юм ингээд дотор нь орсон агуулга санкцууд нэг тийм улс төрчдийг нөгөө улсын төрөнгийг одоо шамшигдуулагчдыг одоо хамгаалсан хаацалсан юм болсон гэдэг одоо энэ олонний дунд бас янз бүрийн юм байдаг шүү дээ. Яг хоо мөнгө угаах терроризмтай тэмцэх тухай хууль одоо жишээл биднэрт нэг саарл жагсаалтанд орсон байгаа шүү дээ. Одоо саарл жагсаалт гэхлээрээ одоо юу гэдэг хүмүүс бол одоо янз янзаар ярьж ирсэн шүү дээ. Одоо бид орол сар жагсаалтанд орох юм бол маргааш нь биднэрт бол одоо эдийн засгийн хоригоо тавигдаад эхлэх юм байна. Монголын төрөнгийг гадаадад битүүмжлэх юм байна. Картаар үйл ажиллагаа одоо нэг захин картаар одоо үйл ажиллагаа явуулахад одоо хүндрэл үүсэх юм байна. Гадны хөрөнгө оруулалтууд их болгоомжлогдох юм байна. Монгол улс ерөнхийдөө бол эдийн засгийн хүндрэлд орох нэ гэдэг ийм болгоомжлууд бол байсан энэ сар жагсаалт. Гэхдээ энэ сар жагсаалт бол яг тийм олон санкцыг бол дагуулаагүй. Манад бол тодорхой 4 асуудлыг л одоо шийдвэрлэх юм бол танахыг одоо сар жагсаалтнаас одоо гарганаа л гэсэн нэг тийм зүйлүүд би одоо эдийн засгийн байнгын орон даргын хувьд ярьж байгаа шүү дээ. Тэгээд ийм зүйл байгаад мэдээж одоо олон сонгогдсон гэдэг юм уу улс төрчид бас олон зүйлтэй ингээд за энэс болсон тэрнээс болсон тий одоо сар жагсаалт одоо банкны салбараас болсон ч гэдэг юм уу эсвэл одоо тэр олон одоо зээл одоо нэг самура Чингис Бондоос болсон ч гэдэг юм уу тий эсвэл эдийн засгийн ил тод байдлын тухай хууль гарсан шүү дээ. Тэгээд 30 эдийн их 80-ийн асуудлууд яригдсан энэс болсон ч гэдэг юм уу. Эсвэл одоо юу гэдэг нь татврын асуудлаас болсон ч гэдэг юм уу. Хүн болгон өөрийнхөө өнцгөр ингээд тайлбарлаж байгаа. Би зүгээр өөртөө байгаа мэдээлэлээр хэлэхэд бол энэ 4 асуудал байгаа байхгүй юу. Тэр нь болохоор би бас одоо их хурлын чуулган дээр бас энэ 4 асуудлыг зөндөө ярьсан. Тэ одоо солонгосуудтай холбоотой асуудал байгаа. За мэдээж одоо таны түрүүний хэлсэн одоо тэр хууль хяналтын байгууллагуудаар үнэхээр одоо Монгол улсад мөнгө угаах терроризмтай холбоотой асуудал яригдэл идэг болохоос биш авилгал албан тушаалтай холбоотой асуудлууд яригдэл шийдэгддэггүй. Энд чинь
үнэхээр одоо с ижиг төрүүлж байна. Эн чинь өөрөө үнэхээр танахыг үнэхээр гоё тунгалаг улс гэдгийг одоо бусад улсууд харахгүй байна. Ийм учраас танахыг одоо цагаан чагсаалт биш, саарл чагсаалт нь бичгээс өөр арга хаалгаа. Та нар ингээд сүр дуйлаантай баахан хэрэг гаргаж ярьдаг. Тэр нь тэгээд шүүгээр шийдэгддэггүй. Энд чинь өөрөө тэр битгэл гадаадын хүмүүс битгэл биднэрт хүртэл одоо эн чинь яагаад шийдэгддэггүй юм те? Энд чинь худлаа юм уу юм. Тэгэхээр ийм асуудал байгаа хгүй. 2 3 дугаарт бол одоо хэлг айл дээрээс хүмүүс их мөнгө нууж оруулж ирдэг юм байна л да. Яг монголчууд биш те. Одоо гадны хүмүүс тэрэнд одоо хүлээлгэж байгаа хариуцлагуудыг сайжруулах ёстой. За 4-р санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байдлуудыг нэмэгдүүлэх ёстой гэсэн асуудлууд яригдсан. Ерөнхийдөө дийлэнгийн шийдэгдээд явж байгаа. Гэхдээ би бол хуульд өөрчлөлт оронгууд шууд сарлж залаас гарнаа гэж хэлэхгүй байна л да. Гэхдээ энэ бол бидний эхний алхам. За зүгээр энийг яагаад эсэргүүцсэн бэ гэхээр энийг далимдуулаад одоо юу гэдэг те одоо жижиг дунд үйлдвэрлэгч нарт одоо эрүүгийн хариуцлага, татвар төлөөгүй төлөө эрүүгийн хариуцлага, одоо татвар төлөөгүй гэж одоо татраа одоо бүрэн мэдүүлээгүй төлөө эрүүгийн хариуцлага хүлээлгэнэ гэсэн энэ хуулийн бол унсан байгаа. За би санал гаргаад одоо үг хэлээд ийм байж болохгүй. Энэ дөрөв одоо жижиг дунд үйлдвэрлэгчтэй баямсан хэрэг болно шүү дээ, тийм ээ. 300 сая төгрөгийн орлоготой одоо аж ахуйн нэгжүүдийг одоо хэрвээ энэ орлогоо мэдүүлээгүй бол татвар ноогдуулах орлого биш шүү. Зүгээр л 300 сая төгрөгийн орлого гэдэг бол 1.5 тэрбум төгрөгийн орлоготой аж ахуйн нэгж чинь манай жижиг дундад хайлаалагддаг байхгүй. Одоо шинэ хуулиар 2.5 тэрбум хүртэл аж ахуй. Тэгэхээр би бол ийм заалтаар хүмүүсийг одоо эрүүгийн хариуцлага хүлээдэг. Хэн бизнес хийж, хэн биднийг цалиулж, яаж зоригтой энэ салбар руу орох юм тийм учраас яг том хэмжээгээр тэрний дүн нь одоо юу гэдэг 300 сая одоо тэрбум төгрөгч гэдэг юм уу 30 тэрбум төгрөгч гэдэг юм уу дүн нь их тийм одоо өндөр том хэмжээний татвараас нуугдж байгаа бол тэр нь зүг байж магадгүй хэл та. Тэгэхээр би энийг бол эсэргүүцсэн байгаа. Ер нь бол цаашдаа бол одоо ямар боловч хууль батлагдсан, алхам урагшилсан. Тий. Ер нь бол тэгэл цаашдаа би яг бизнесийн салбарт би өөрийнхөө түүхийг би нэг устарч олчин готлаа. Би мондог улс төрч, би бизнес мэдхгүй гэдэг юм уу? Би жижиг дундыг март. Тийм байхгүй. Би амьдралынхаа өөрөө миний амьдрал энэ салбарт зөндөө олон жил явсан. Би энэ амьдралаа ирээдүйд ч мартахгүй. Өнөөдөр ч гэсэн би одоо бүх зүйл миний толгоноос мартагдаагүй. Нэг кинонд гардаг шүү дээ. За нэг мартахгүй зүйл их байна да 10 жилд үтсэн томьёогоо ч мартахгүй байна гэд нэг хэлдэг шүү дээ. Одоо нэг уурхатай холбоотой кинод баг. Тэгэхээр би ер нь бол надад цаашдаа ч гэсэн би одоо жижиг дунд аж ахуйн нэгжүүдтэй бизнесийн салбарынхныг бол хамгаална гэдгийг бол одоо байнга хэлж байгаа л да. За баярлалаа. Тэгэхээр нэгэнт хууль ярьсных бас зөрчлийн тухай хуулийг асууя л да. Тэгэхээр зөрчлийн тухай хуулийн дээр бол одоо Нямбатар гишүүнтэй хоёр нэг жоохон илэрхийлсэн саналаасаа болоод нэг эсрүүцэлтэй тулгараад эдгээр байх шиг байгаа юм. Одоо яг энэ хуулийн дээр бас болж байгаа болохгүй байгаа зүйл дээр нь та хоёр одоо ямар одоо санал илэрхийлээд нэг тэр нь зөрчлийн тухай хууль гэдэг бол ер нь батлагдаад амьдралд одоо хэрэгжээд байгаа жил гарan болж байгаа тийм. Тэгэхээр зөрчлийн тухай хуулиар одоо шинжилгээ тийм жишээлбэл одоо сэтгүүлчдийн салбаруудыг одоо хэвлэлийн мэдээллийн салбаруудыг нэг 2 сая төгрөг хүртэлх торгож байгаа баг. Тэгэхээр анх орж ирэхдээ бол нэг чинь 2000 одоо төгрөг байсан байхгүй нэг жидгийн цаана. Тэрийг би одоо ажлын хэсэгтэр санал гаргаад нэг жиг 1000 болгоо. Тэгэхгүй бол наа чи хэд их мөнгө. Одоо жишээлбэл 2 саяар торгож исэн бол өнөөдөр 4 сая байх нь шүү дээ. Тэрийг бас одоо санал гаргаад боловсон. За өнөөдөр зүгээр амьдрал хэрэгжихгүй байгаа гол зүйл бол сануулгах тогтолцоо байхгүй байна. Одоо юу гэдгийг та эн чинь хүн алдаа гаргана шүү дээ. Зөрчлийн тухай хууль гэдэг бол эрүүгийн хууль биш. Зарим хүмүүс бол энэ зөрчлийн тухай хууль гэдэг бол бага эрүүгийн хууль аа. Тэгээд одоо таныг эрүүгийн хариуцлага хүлээхээс өмнөх одоо та одоо энэ эрүүгийн хариуцлагаас нь өмнөх юм. Би бол тэгж үзэхгүй байна. Уучлаарай. Энэ бол миний эрх бусад хүний эрхээр хязгаарлагдаж байгаа гэдгийг тухайн одоо иргэнд сануулж байгаа энэ хуулийг би зөрчлийн тухай хуулиа гэж ойлгож байгаа байхгүй. Дийлэнх концепц нь бол тийм л багсаа шүү дээ. Дийлэнх заалт нь тэр байгаа. Дийлэнх заалт нь шүү. За мэдээж зарим заалтууд бол мэдээж одоо юу гэдгийг те эрүүгийн хариуцлага хүлээлгэхээс наан одоо арга хэмжээ авч байгаа заалтууд бол байгаа. Тэрийг бол хүлээн зөвшөөрөх ёстой. Тэгэхээр миний хувьд бол 60-аас 70% нь бол сануулаа гэж байгаа. Сануулахгүйгээр шууд торгодог байж болохгүй. Мэдхгүй байхад нь шүү дээ. Хүн таныг алдаа гаргачлаа гэвэл уучлаарай та алдаа гаргачлаа ахин гаргах юм бол танд арга хэмжээ авна шүү гэдэг чинь энэ чинь нийгэм өөрөө бүгд тийм. Одоо жишээл Америк нэгдсэн улсад бол алдаа гаргасан хүнд эхлээд одоо уцтаж юм уу уншиж танилцуулдаг. Дараа нь улаан хуудас ирдэг. Тэ тодорхой нэг улаан хуудас ирээд тодорхой хугацаа өгдөг тий 30 хоногийн дотор та асуудлаа шийдэхгүй бол танд торгуулийн арга хэмжээ авна шүү. Тэгэхээр биднэрт
Тэгээ ямар ч хүн өөрийгөө одоо алдаа гаргаснаа мэдээгүй байхад шүүгийн шийдвэр гарцсан байгаа нь өөрөө энэ хууль бол яг иргэд одоо зөрчлийн хуулиар ямар нэгэн байдлаар энэ зөрчлийн хуультай холбогдож иргэн болгон энэ хуулийн дээр бол ноо байгааг өөрөө мэдэрч байгаа. Яг монголчууд ч бас нэг маханда мэдрээд тэгэхээр бүгд нь уул нь бол би 16 онд бол яг энэ асуудлаар бол байнга л эсэргүүцчихсэн юм л да. Тэгээ яг Янбаатар гишүүн хууль зүйн байнгын орон дарга бол энийг бол заснаа л гэж хэлээ. Заснаа. Тийм засах ёстой. Тэгээд хэрвээ хууль зүйн байнгын орон хууль санаачлал юм уу засгийн газар хууль санаачлал орж ирэхгүй бол би өөрөө энэ хуулийг засах одоо хууль бэлтгэсэн бол байгаа. Тэгээд хувилбар бол бэлэн байгаа. Тэгэхээр нэгэнд эдийн засгийн байнгын орооны даргатай ярьж байгаа өөрийнхөө асуудлыг ярихгүй болохгүй. За монголчууд бид ч одоо ингээл бүр ингээл хувьчлал бодоол нөгөө 27 тэрбум доллараа бол ингээд гадаад өөрөө ингээд бүр бодцсон байгаа ш. Нэг хүн тэжнээ долларын тэдэн жилийн өр байна гэж. Тэгээ ер нь бол яг тэ нэг 7 тэрбум орчим долларын бол засгийн газрын бусд нь бол одоо яг үргэлжлэх ёстой одоо тэр компаниуд гэдэг юм ингээд аж ахуйн нэгж юм байгаа ш. Тэгтээ Монголын л өр бол Монголын л өр. Тэр нь засгийнх энэ компанийх гэж ялах юм байхгүй зү. Одоо энэ өөрөө тэгээ яана вэ? Яг нь Монголын өр гэдэг нь Монголын одоо энэ эдийн засаг өрөөл төлнө гэдэг утгаараа 27 тэрбум байхгүй юу. Түүнээс гаднаас одоо тэр одоо магадгүй гэхдээ хувийн компаниуд өөрсдөө яваад гаднаас мөнгө босгоод тэрнээсээ гадны компаниар мөнгө төлчих магадaltaй. Яг 7 тэрбум доллар гэдэг бол засгийн газрын өр. Гэхдээ сүүлийн одоо 4 жил бол засгийн газрын өр бол нэмэгдээгүй тий. Засгийн газрын өр тодорхой хэмжээгээр бид бас өрөөдөлсөн бондын хүүнүүд төлж जैन тий. Одоо та мэдж байгаа шүү дээ нэг алдартай Чингис хамраа бондууд биш үү? Одоо энэ төлөлтүүд бол одоо 21 22 оноос бас яг үндсэн төлөлтүүд хийж эхэлнэ. Гэхдээ миний хувьд бол бас би эдийн засгийн байнгын хорооны даргын хувьд ч тэр их хурлын гишүүний хувьд ч гэсэн тэр дээр иргэний хувьд ч гэсэн тэр би бол нэг тийм амар тийм сэтгэл гундуу төсөөлөл бол байхгүй байгаа. Бид бол одоо 27 тэрбум долларыг манай эдийн засаг миний одоо өнөөдөр бол одоо манай эдийн засгийн нэг дотоодын нийт бүтээгдэхүүнийг ойролцоогоо нэг 10-аас 12 тэрбум доллар байхгүй юу. Тэгэхээр бид бол энэ тоо бол хангалттай өсөх бүрэн боломжтой гэж би бол боддог. Биднэрт бол хангалттай баялаг байна, тий. Ялангуяа төсвийн зарцуулалт, урсгал зардал маш их байна. Энийг бид танах ёстой. Тэгээд бөөм бөөнөөрөө гадаад явж аялдаг ч гэдэг юм уу, тий. Машин дээрээ авч ундаг, тавилга хэрэгслээ сольдог ийм байж бол болохгүй. Жишээлбэл та одоо ер нь бол сүүлийн үеийн бүх улс одоо Японд юм уулзалт хийхэд ямар энгийн ширээний ард, ямар энгийн өрөөнд, ямар энгийн хүмүүст энд уулзалт хийж, ямар баян улс вүлээ. Уул нь бол сандал ширээнийх гоё өрөө тансаг одоо баг алт байх ёстой шүү дээ. Чин тэр ямар баян улс, ямар энгийн бай. Тэгэхээр энэ цаашдаа бол бид бас аривны хямралт сайтай, төсвийн сахилга бат сайтай, дотоодын эдийн засаг өөрөө өссөн. За миний зөвхөн тэр жижиг дунд гэдээ яриад байгаа нь хүн болгон хөдөлмөр эрхлээд хүн болгон үйлдвэрлэж болох юм бол манай эдийн засаг хангалттай 30-40 тэрбум долларын эдийн засаг болох бүрэн ойрын хугацаанд шүү дээ. За энэ тохиолдолд бол бид нар бол гадаад өрийг бол одоо тодорхой хэмжээгээр төлчих бүрэн чадамжтай гэж харж байгаа. Мэдээж цаашдаа бол бид энэ өрийг бол нэмж болохгүй. Тэ одоо таны одоо 27 тэрбум долларын асуудлыг бол бид бол энээс илүү гаргаж болохгүй. Одоо яриг үйл бас зөндөө зүйлүүд байна л да. Мэдээж одоо энэ чи өөртөөгөө холбоотойгоор эдийн засгийн ухааны наривчсан үзүүлэлтээр нь тайлбарлаж ярих юм бол бас үзэгчдэд мэдээж цаг хүрэхгүй болох байх тийм ээ. Ер нь бол яг одоо засгийн газрын өөрийн засгийн газар нь төлөөд бусд одоо үүрэх ёстой өөрийнхөө дарамтыг тэр одоо үүрэх ёстой хариуцлага үлээгээд үүрэх байх. Аж ахуй нэгжүүд яг сайн тал бол байгаа. Юу вэ гэхэлээ мэдээж энэ мөртөө нэгдэг муу тал. Нөгөө талдаа бол Монголын аж ахуй нэгжүүдийг гадаадын одоо банк санхүүгийн байгууллагууд үнэлдэг болно гэдэг бол хамтардаг болно гэдэг бол нөгөө талаас бол биднэрт итгэл үзүүлж штэ. Энэ Монголын аж ахуй нэгж үнэхээр одоо нэг тэрбум долларын хамтрагч мөн байна. 500 мянган долларын хамтрагч мөн байна тий. 500 сая долларын хөрөнгөний хамтрагч мөн. Тэр бол одоо биднэрт бол 10 жилийн өмнө 20 жилийн өмнө тийм байгаагүй шүү дээ. Тэгэхээр аж ахуй нэгжүүдийг бас тодорхой хэмжээнд үнэлдэг болж байна. Тэр зөвхөн ганцхан аж ахуй нэгжийг үнэлэхгүй шүү дээ. Мэдээж улсыг харж байгаад тэр аж ахуй нэгжтэй хамтарч байгаа. Тэгэхээр бас зөвхөн сайн тал бол байгаа. Тэгэхээр тухайн одоо хувийн компани өөрөө маш тийм хариуцлагатай байх хэрэгтэй тий. Одоо би улс орныхоо өмнө бас надад бол хариуцлага байна шүү гэдэг ухамсарлах хэрэгтэй л доо. Тэгээ өнөөдрхөн та сая хэмнэлт хийх замаар гэдэг юм уу тийм ээ төрийн болон бүхэл одоо байгууллага аж ахуйн нэгж байгууллага бүгдээрээ дор бүрнээ хэмнэлт хийж эдийн засгийн энэ одоо өөр төлөөснөөсөө бас гарах энэ арга замыг хайх хэрэгтэй. Тэгээд би түрүүхэн нэвтрүүлэгт орохоос өмнө фейсээр нэг лайв яваад хууль зүйн яам нөгөө шинээр ажилтнанд орсон
үүдний зөвхөн үүдний хүн хүлээж авдаг хэсгээ 60 саяар ингэсэн байна гэл ингээл иргэд бас орцсон лайв хийж лээсэн л та. Гэх мэтчлэн магадгүй тэрийг шалгаад үзэхээр үнэхээр 60 саяда таарсан үнэхээр сайхан одоо тохижилт байхыг бол үүсэхгүй. Гэхдээ өшөө хэлбэрээр яаж төрийн байгууллага бас тохижуулж болох байсан төрийн мөнгнөөс багаар одоо зарцуулах ямар боломж байсан гэдгийг ирж хайх хэрэгтэй баг тийм. Ер нь бол одоо ялангуяа сайд дарга нар тийм одоо маш энгийн одоо амьдрах тэр одоо тэрийг сонгох ёстой шүү дээ. Хэрвээ үнэхээр тэр өөрөө сайд болж байгаа, ерөнхий сайд болж байгаа тийм их хурлын дарга, ерөнхийлөгч юм уу сайд дарга болж байгаа бол тэр энгийн амьдралыг тэрнээс өөр зам бол байхгүй шүү. Уучлаарай та их гоё тухтай газар амьдрий гэж бодож игэл тэр гэртэл тухтай байгаараа тий. Бусад газар бол та Монгол улсын нүүрс царай заавал үүдээ шинжилээд авах юм уу? Заавал тавилгаа шинжилээд авах шаардлага байхгүй. Би бол төсвийн урсгал зардал дээр бол маш шүүмжлэлтэй ханддаг. Ер нь бол төсвийн урсгал зардал манад бараг одоо сая чинь 9.7 их 80 төгрөгийн урсгал зардал одоо батлагдчих штеп. Энэ ингээд урсгал зардлын гол одоо ирээдүйд одоо өгөх нөлөө нь буулгаж болдгоо. Буулгахлаар л хүмүүс одоо халамж бодож байгаатай адилхан хүлээж аваад ингээ тэр бодлоо намайг анхаарахаа болчлоо. Манай салбарын ажил унчлаа. Ингээгүй би одоо машины төлөө солиогүй хүн хүртэл гомдолтоод байна шүү дээ. Миний өмнөх дарга машин унжсэн би унаагүй ч гэдэг юм. Ийм хүмүүст үжил бодол одоо төвлөрүүлж шүү дээ. Энэ бол ер нь байж болохгүй. Ер нь бол гадны бусад улсуудыг л даах хэрэгтэй шүү дээ. Зөв зүйлийг даах хэрэгтэй. Тэгэхээр эдийн засгийн байнгын ороонд бол 4-5 яам яг бас харьяалж хамтарч ажиллаж байгаа тий. Тэгэхээр ер нь яамдууд хоорондын хамтын ажиллагаа гэдгийг ерөнхийдөө одоо нөгөө тухайн нэг үндсэн чиг үүргийн байгууллагууд ингээд нэг манайд нэг тийм хамтарч юм хийх, хамтарч нэг зорилгод хүрэх, нэг замаар дөрүүлээ тавуулаа явах. Ганцаараа л явуул болоод байгаа юм шиг араасаа дөрвөн яам дагуулчаар болохгүй байгаа юм шиг ингээд юм харагдах гэдэг. Тэгэхээр та ер нь яг эдийн засгийн байнгын хороонд харьяалж байгаа яамдын хамтын ажиллагаа юм ер нь хэр бие биендээ өгөө аваатай явж чадж гэнэ гэж бодож байна. Энэ бол төрийн албаны төрийн уламжлалт одоо манай төрийн ер нь ерөнхийдөө болохгүй байгаа зүйлийн хамгийн гол зүйлийг олж харж чадсан байна гэж би одоо хэдий те. Ер нь бол одоо би гэдэг үзлээсээ салаагүй л гэсэн үг. Надад ч гэсэн тэр алдаа байхыг үүсэхгүй те. Тэгээ бид бол энийг бусдын үгийг сонсдог бай. Би ер нь одоо сайд нарт хэлж байгаа юм. Ингээд их хурлын гишүүд юм ярихлаар эсэргүүцдэг юм уу? Өөрийнхөө ажлыг тайлбарладаг ш. Энэ их хурлын гишүүний хэлж байгаа юм уу? Энэ иргэний хэлж байгаа санаа зөв байна гэд тэрийг нь засаад ингээ авах гэдэг тэрийг тайлбарладаг сайд маш цөөхөн байна. Ядад тэр соёлд сурмаар. Тэр соёлд сураагүй. Шууд өөрийгөө хамгаалдаг. Шууд ингээд шууд үгүйсгдэг. Миний ажил зөв. Тэгээд өмнөх одоо сайдын ажил буруу ч гэдэг юм уу те. Одоо ингээд 4 жилээр миний зөв, дараагийн 4 жил миний зөв гэдэг зарим нь 2 жил болж байгаа шүү дээ засагч. Ингээд явчихлаар энэ төрийн нэр хүнд гэж ард түмний дунд байхгүй. Залгамжалаа байхгүй. Тэгэхээр энийг бол засах хэрэгтэй, зайлшгүй хэрэгтэй. Энэ бол хамгийн нэгдүгээрх асуудал байхгүй. Бүр ер нь. Тэгэхээр бид нар одоо сая үндсэн хуулинд бол бас тодорхой дэвшлүүд гарлаа шүү дээ. Одоо юу гэдэг их хурлын гишүүн одоо давхар дээлтэй 4 хүн байна. Энэс дэш байж болохгүй. Ерөнхий сайд өөрийнхөө кабинетийг бүрдүүлнэ. Буугал цугтаа боо. Зүгээр танилцуулнаа. Тэгээ энэ бол маш дэвшилттэй заалтууд бол орсон гэж би бол үзэж байгаа. Нэгэн л парламентын засаглалтай улс бол бид парламентын засаглалаа одоо хүчтэй болгох хэрэгтэй. Би энийг бол одоо маш сайн яг хүмүүст өнөөдөр мэддэхгүй ч гэсэн 8 жилийн дараа 10 жилийн дараа энэ бол нэлээд их мэддэх болов гэж би бодож байгаа. Тэрнээс гадна бас нөгөө сангийн санхүүгийн зохицуулахаараа статистикийн ороо өдр ингээд ажиллаж штэ. Тэгэхээр ерөн зүгээр та ингээд нөгөө эдийн засгийн байнгын орооны даргын ажлыг хийснээс хойш энэ хамтын ажлыг яаж уялдуулах энэ төрийн ажлыг яаж хамтдаа ингээд үүрэг хариуцлага хүлээгээд эрх үүргээ биелүүлээд яаж ажиллахын гэдэг дээр ямар нэгэн гаргаж чадсан юм байна. Одоо ингээд хүмүүст ингээ үүрэг дагалгавар өгөхлөөр те одоо юу гэдэг юм манай байнгын хороонд харьяалагддаг 3 байгууллага байгаа. Шууд харьяалагддаг 3 байгууллага. Одоо их хурлын дэргэдэх байгууллага шүү дээ. Монголын санхүүгийн зохицуулалтаараа статистик ерөнхий газар шууд харьяалагддаг. За эдгээр бол за санхүүгийн зохицуулалтаараа бол Монгол банкны ажил миний ажил биш. Уучлаарай гişүнэ. Тийм миний ажил биш. За одоо хамгийн нэгдүгээрх зүйл ярил л зээлийн хүүч юм те. Одоо иргэдэд маш ойрхон асуудал. Тэгэхээр л хоёр одоо байгууллага хоёулаа бие биеэр үүсгдэг ч юм уу те. Одоо миний ажил биш. За валютын ханш Монгол банк манай чиг үүрэгт байхгүй. Гүд их хин хариуцах уу? Тий. Буух эзэн буцах аяг. Буух эзэн одоо тэр ханшны асуудлыг одоо бие биеэр тэгэхээр
энэ одоо уламжлалт одоо юу гэдгийг энийг одоо шинээр одоо гарч ирж байгаа засаг ч гэдэг юм одоо энийг яг таны хэлж байгаагаар тогтоох хэрэгтэй. Шууд ерөнхий сайд тийм танхимаа бүрдүүлж байгаа ерөнхий сайд за ер нь бол яг нэг дугаар дуурна, нэг дугаар хариуцлага хүлээн бие биендээ хяналт тавина, мэдээж хяналт тавина. Нэг тогоон дотор орчоод бүгдөө уусч хяналт тавина, их хуралдаагаа ингэж ажиллана. Ингэхгүй бол одоо бүгдөө унана. За бүгдөө нэг дугаар дуурна. Бие биенээ өгөөсгөж дуурахгүй тий одоо бие биенийхээ ажилд цаад болохгүй ч гэдэг юм. Тэгэхээр энэнд бол яг өнөөдрийн одоо би үүдгийн би нэг энэ ажлыг аваад би бол нэг жил одоо дөнгөж нэг жил болж байна. Тэгэхээр энэ байнгын хорооны даргын ажлыг ч гэсэн ерөнхийдөө нэг 4 жил нэг хүнд бол хийлэгдэх байх нь зөв байна гэж би үзэж байгаа. Доктортай. Тийм доктортай. Эдийн засгийн байнгын хороо гэдэг бол ерөнхийдөө маш хүчтэй байгууллага. Үндсэн хуулийн байгууллага шүү дээ. Үндсэн хуулийн байгууллага. Тэгэхээр энэ эдийн засгийн байнгын хороо ер нь бол одоо альч одоо төмөр зам яат гэдэг юм те одоо уулуурхаа яа бүх л газруудын эдийн засгийн холбоотой асуудалд таны төрөний хэрэгжүүлдэг хууль яаж хэрэгжиж байгааг очиж шалгах бүрийн хэрэгтэй те одоо ажлын хэсэг байгуулах тэр хүмүүсийг одоо дуудаж авчирт ажилдаа танилцах гэхдээ зүгээр энэ буцаад ямар хүндрэлүүд байна гэхээр яг энэ засгийн одоо доктортой явж байгаа ажилд одоо эдийн засгийн байнгын хороо хөндлөнгөөс нь орж ийнө гэдэг байдлаар бас шүүмжлэлтэй ханддаг юмнууд байдгийг. Одоо тий одоо юу гэдэг эдийн засгийн байнгын хороо хитих одоо гүйцэтгэх засаглалын ажилд хөндлөнгөөс нь оролцож байна гэж. Энэ цаашдаа бол их таны хэлж байгаагаар саяны алдаануудыг бол зайлшгүй засах ёстой. Гэхдээ яг үндсэн хуулийн саяны орсон өөрчлөлтүүд углуургаараа энийг бас засахад бас нэлээд холоор бас нөлөөлөх өндөр боломжтой гэж харж байна. Та сая ярианда халдвартай өнгөрлөө зээлийн үгийн асуудал ер нь энэ хүү энэ одоо ахмадууд зээл авсан байсан ч тэр аж ахуйн нэгж үйл ажиллагаагаар хөгжүүлэх гээд бизнесийн зээл авсан байсан ч тэр эргэн бямцэг цалингийн зээл авсан байсан тэр хүү гэдэг юмд ингээд бүр дарлуулад дараагийн юм авах ямар ч ингээд архиц гарах боломжгүй тийм эдийн засгийн хүнд байдалд орчдөг ийм л байгаад байна шүү дээ банк санхүүгийнх нь энэ орчин. Тэгэхээр энийг одоо ер нь нэг жоохон хөнгөвчлөх тэр Японы жишг рүү ингээд нэг жоохон орох тэр тийм боломж байна. Монгол улсад үйлдвэрлэл хөгжихгүй хүмүүс бизнес хийх сонирхол унж байгаа гол шалтгаан бол энэ хүүний асуудал байгаа. За хүүний асуудлаар бол за яг би одоо өөрийгөө би дэгжсэн би ингэжсэн гэж ярихаас өөр аргагүй байна л да. Ер нь бол зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоох ёстой гэдэг ажлын хэсгийг би одоо хууль орж ирсэн. Тэр хуулийн ажлын хэсгийг би өөрөө ахлаад энэ хууль бол ажлын хэсгээр бол одоо аргаа барсан л асуудал шүү дээ. Яг одоо аргаа барсан болоод зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоож байгаа. Тэгэхээр ингээд Монгол улсын яг парламентэд гүйцэтгэх засаглалд банкнуудын лобби бол нэлээд ихтэй л дээ. Их. Тэр хүмүүс бол ингээд яг 20 жилийн өмнө 2000 онд ярьдаг юм аа л ярьдгийг. Одоо юу гэж ярьдаг вэ гэхээр эн чинь хадгаламжтайгаа уялдаатай, одоо эдийн засгтайгаа уялдаатай, гадны зээл тусламжтай уялдаатай, одоо хөрөнгө оруулалттай уялдаатай, инфляцтай уялдаатай гэдэг ингээд яг 20 жилийн өмнөх юм аа л ярьдаг. Тэгээ яагаад хийдгүй юм гэхээр л одоо тэгээд одоо болохгүй шүү дээ. Яагаад дайн байлдаантай улсаас илүү хүүтэй. 20 жилийн өмнөх бизнес хийж ирсэн. Одоо би бол 25 жилийн өмнө одоо бизнес хийж явж байгаа тэнд бол одоо хятадаас одоо нэг юанаар авсан бол Оросд авчаад 10 юанаар зарна үстэй. Тэр хоёр чинь хамаагүй өөр шүү дээ. 100% хүү төлсөн ч гэсэн надад ашигтай шүү дээ. Туркээс бараа аваад Москвад авчаад зарна тэнд 2 3 нуглаад зарна тэнд бизнесийн алтан үе байлаа. Өнөөдөр чинь бизнес чинь бүр ингээд нарийн бие рүүгээ ингээд шигдэд орсон. Юун 30% ашиг, юун 20% ашиг тийм байхгүй байхгүй. Тэгэхээр эний чинь яг жижиг дунд бизнес хөгжихгүй байгаа гол шалтгаан бол хүүн дээр байна. Миний үзэл бодол бол энэ ирээсээ болохгүй. Одоо ер нь эдийн засгийн өрсөлдөөнөөр яг наадах чинь ярихлаар л яг ийм эдийн засгийн өрсөлдөө ярьдаг. Бусад юм дээр болохоор төрийн оролцоо ярьдаг байхгүй. Тэгэхээр би бол тэгэхээр хэлдэг. Та нар одоо төрийн оролцоогоо наана дээшлүүлээч. Наад одоо банкнуудын лоббинд автаж явахлаар зээлийн хүүгээ болохгүй л дээд хязгаарыг тогтоо. Өнөөс дээш гарахгүй. Гарах юм бол шууд мөнгө хүүлэх гэж үзнэ. Эрүүгийн хариуцлага үлээн. Энээс дээш гарахгүй. Одоо юу гэдгийг 16%, 17%. Төр төмөр нудрага үзүүлээч. Аргаа барсан үзүүлмэр л биш. Тийм, түүнээс биш одоо би ахаад хэлье аргаа барсан асуудал. Түүнээс биш одоо ингээд жамаар нь буухыг бид хүлээгээд 25 жил боллоо шүү дээ. Яагаад Афганистантай адилхан хүүтэй байж болохгүй байгаа юм? Яагаад тэр Лив одоо тэр дайн байлдаан болцсон Сенегалтай адилхан хүүтэй байж болохгүй байгаа юм бэ? Би зүгээр таны ярьсан тэр Японы жишээг авах шүү. Японд бол баг хасах хүүтэй биш. Одоо Швейцарын банкнууд биш үү? Хүний мөнгийг хадгалахдаа чиний мөнгийг хадгалсан төлөө шимтгэл авч штэ. Хүү төлөхөө болсон байж штэ одоо том банкнууд. Одоо банк гэхлээр чи мөнгө хадгалуулахаар нөгөө
юу өгдөн штэ. Одоо хадгаламжийн нөгөө хүү өгж штэ. Тэр чи одоо мандаг улсуудад бол уучлаарай чиний мөнгийг би хадгалж чинь та харин надад шимтгэлэх ёстой гэдэг ийм болсон байна шүү. Тэгэхээр одоо бид одоо юу гэдэг хаана амьдраад байна тий. Бид одоо үнэхээр одоо би одоо жишээлбэл бизнес хийж чинь би 35% хүүтэй зээл аваад тэрийг даахгүй шүү дээ. Энд чинь ер нь бол бид Монгол улс чинь төрийн зохицуулалттай зах зээлийн нийгмийг л сонгосон шүү дээ. Тэгэхээр энэ дээр энэ мөнгө ханшны бодлого энэ юм дээр бол төр өстой одоо нүрэл үзүүлмээр л санагдаад байгаа юм да. Түмнийхээ амьдралыг бодвол ер нь гэхдээ бид бол шүү дээ. Нэлээд удаан бол хүлээсэн зээлийн хүү буухыг. Тэгээ бидний бол хүлээлтэн дээрээс хүрэхгүй байгаа. Хүлээлтээс бол хамаагүй хоцорж байгаа. Тэгэхээр зүгээр яг сайжирж байгаа 100% байсан. Одоо банкныхан орж ирээд ярьдгийг тантай яриул. За 100% байсан. Одоо харин харьцангуй буугаад 17-8% боллоо гэд. Яг тэр нь тэгээд зарим хүнд олдохгүй шүү дээ. Тэгээ аргаа бараад нөгөө банк санхүүгээс авах төр чинь 34-5% болчихж шүү дээ. Өдрийн зээлч гэдэг юм уу яаралтай зээл. Энэ асуудлууд бол үнэхээр хүмүүсийн хөдөлмөр эрх сонирхлыг ялангуяа одоо Монгол улсын хөгжилд бол үнэхээр хоошин татж байгаа гол асуудал байгаа. Тэгэхээр банк санхүүгийнхэн ямар нэгэн байдлаар энэ хүүгээ бол одоо ямар арга байдгийг тэр өөрсдийнхөө одоо тэр тайлбарладаг аргаараа энийг буулгах зайлшгүй шаардлагатай. Би бас одоо иргэн хүний хувьд ч гэх юм уу да ард түмэнтэй их ойрхон сурвалжлага мэдээлэл бэлдээд улс төрийнхэн та нартай ч бас ойрхон ингээд аль альтанд бид нар бол ингээд хэвлэл мэдээллийн байгууллагын бид нар гүүр болж ажилладаг ийм л улсууд тэр утгаараа бол аль альнийх нь бодит байдал ямар яваад байгааг бол ингээд хараад л харьцуулаад явж байгаа. Тэгэхээр төрийн түвшээ та бүхнийг ард түмнээ сонгогдож гарч ирсэн тэр ард түмэнтэйгээ эргээд нэг хэрэг уулздаг юм бол гэж. Надад зүгээр нэвтрүүлэг уран бүтээл хийж явж байхад хүртэл ингээл нөгөө их хурлын сонгуул болоод дуусны дараа одоо энэ сонгогдсон хүмүүс нөгөө сонгуулийн дараа жип унаа жилив джинс тавиад талив гэд нэг нэвтрүүлгийн санаа хүртэл орж ирж исэн байхгүй юу? Орж ирж л байсан. Тэгээд тэрүүгээрээ хэм хийж л байсан. Гэх мэтлэн та бүхэн сонгогдсныхаа дараа ер нь ард түмэнтэйгээ хэр уулздгийг таны хувьд жишээлбэл Баянгол дүүргээс сонгогдоод хичнээн ийм одоо бүлэг нэгжүүдтэй хэдэн удаа уулзсан байдгийг та тэргээ тооцоож үзсэн үү? Хэдэн хүнтэй уулзав? За одоо би ерөнхийдөө бол яг хуу сонгогчтойгоо их хамгийн их уулздаг гишүүдийн доонд бол багтан тий. Яг хуу иргэд миний тэгтээ сонгогдсон тойрог бол Баянгол дүүрэг бүхлээрээ биш байхгүй. Баянгол дүүргийг иргэд үзэж байгаа бол би нэр Ганбаатарыг хараагүй штэ гэж магадгүй байх зарим. Тэгээ миний сонгогдсон тойрог бол 10 дугаар хороолын эц. Тэгээд хороолоос хоошоогоо эцээсээ хоошоогоо гэр хороолол. Жижиг эссэн тойрог байсан тий. 5 6 7 9 21 дугаар хороо. Тэр хорооны иргэд бол намайг бол мэднэ. Тэр өөрийгөө амар олон уулзж исэн тэдэн хүнтэй очиж исэн. Яг уу ерөнхийдөө бол сонгоцноос хойш жилдээ бол нэг 2-3 удаа бол том хэмжээгээр шүү дээ, тий. 3-4 мянган хүнтэй бол байнга л уулзж байгаа. Гэхдээ энэ бол одоо яг ер нь бол жижиг тойргийн давуу тал нь тэр. Тэгээ одоо манай тархаа бутархаа гэж ярьдэн шүү дээ. Дид үтс багтаа энэ улс бол жижиг тойргийн давуу тал бол тэр байгаа. За яг уу сул тал бол байгаа шүү дээ. Төсвийн мөнгийг бүгдээрээ ижтгчээ тааран ээдэг том бүтээн байгуулалт руу анхаарал хандуулах нь сул тий. Тэгэл одоо өөрсдөө тойрог руу мөнгө татдаг. Яг энэ сул тал байгаа. Би энэ хүлээн зөвшөөрнө. Яг жижиг хамгийн гол давуу тал нь бол шууд иргэдтэйгээ тулж ажиллах бүрэн боломжтой болдог байхгүй. Одоо ингээд Баянгол дүүрэг том болвол одоо ингээд 58 мянган өрхтөө 200 бараг 60 мянган иргэнтэй байна шүү дээ манай. Тэгвэл одоо яг жижиг тойрог дээр ажиллаж исэн шиг бүх хүнтэй ингээд очиод ажиллах тэр байдал болох хүмүүс болно. Гэхдээ яг би бол бусдыг ингэхгүй байна, би мондог байна гэж юм тэгж ярих бол одоо үнэхээр муухай шүү дээ. Гэхдээ ямар ч байсан одоо иргэдтэйгээ байнга л уулзахыг бол хичээж ажилладаг гэдэг хэлье. Тий уулзалт хийгээд уулзалтаас гарсан одоо ер нь аливаа юмны том юмны эхлэл нь жижиг юмнаас л эхэлдэг. Тэр ард түмний тэр нэг айлын гэрт болж байгаа үйл явдал тэнд тулгарч байгаа асуудал бэрхшээлээс л таны ажил эхлэх хэрэгтэй байхгүй юу? Тий таны бодлого тэндээс эхлэх хэрэгтэй. Тэгэхээр өнгөрсөн хугацааны та ард түмэнтэйгээ уулзаад сонгогчтойгоо уулзаа явж хахад ард түмнээсээ олж авсан, өлөгч авсан ямар одоо зүйлийг бодлого болгож хэрэгжүүлэхэд бий болгож чадсан бэ? Тусгаж чадсан бэ? Яг зөвхөн бодлого болгоод гэхлээр одоо үндсэн хуулинд миний санаанууд суусан тий одоо жишээлбэл төрийн албаныхныг дархлаатай болгох гэжсэн бол би тэрийг бол эсэргүүцсэн. Төрийн албаныг халт солих боломжгүй юу гэдгийг төрийн албаны байнгын одоо зүгээр л ингэ цалин бүнлүүтэй байр орон сууцтай ийм байхтай байхыг би бол
төрийн албаныхан бол ард түмнээс итерхэд тасарсан байна гэдэг байдлаар бодлогод бол нөлөөлсөн. Одоо миний хууль санаачлаад явж байгаа бүх хуулиудад манай Баянгол дүүргийн ард иргэдийн бүх бодол бол орсоо. Тэгээ ялангуяа жижиг дунд одоо банк санхүүтэй холбоотой бүх хуулиуд те зөрчлийн тухай хууль гэвэл би зөрчлийн тухай хуулийн дээр надад ирж байгаа гомдлыг би одоо их хурал дээр илэрхийлж байгаа. Надад ийм цуцан гомдол ирж байгаа байхгүй юу? Тэр хүмүүс зөрчлийн тухай хуульч амьдрал нийцэхгүй байна. Намайг мэдхгүй байх торгоцсон. Миний амнаас гарч байгаа хий манай Баянгол дүүргийн ялангуяа миний сонгогчдын өгсөн тэр мэдээ. Би тэрийг одоо амнаасаа гаргаж байгаа тийм. Тэр гол зүйл бол Баянгол дүүргийн одоо ялангуяа 10 дугаар хороол бол анх байгуулагдсан цагаас хойш ерөөсөө тэр хороолын дундах зам гэдэг ерөөсөө анхаараагүй. Бороо орвол усан дотор л байж идэг. Тэгэл машин явбал ингээл хонгорхоо тэрийгэ засаачаа гэдэг мессежийг надад дандаа өгдөг. Тэрийг бол би харин усын төсөв суулгаад бол засч чадсан. Энэ ташрамд бас нэг өөрийгөө нэг үгээр ч гэсэн сурталчилж тий. Тийм зүйл басаа. Тий. Төрийн бодлогыг одоо та бас нэг ярианда юу байсан байлээ л дээ хэлсэн байлээ. 2020 он бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид буюу бизнес эрхлэгчид тий бизнес эрхлэгч гэдэг бол мэдээ зах зээлийн нийгмийг сонгоцсон бидний хувьд бол бидний гол одоо зэвсэг болсон хүмүүс шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэднийгээ бол ийм ээлтэй орчин бүрдүүлсэн гээд байгаа. Тэгэхээр энэ та илүү хууль эрх зүйн орчин бүрдсэн талаас нь ярьж байна уу? Эсвэл одоо бид бас ярьдэн шүү дээ. Альва ямны ингээл зөвшөөрөл авах гал ингээл явахаар өчнөө шат дамжлага тэр ингээл хошин шогдор хүртэл ингээл хошигнол гарч ил яадаг. Энэ одоо юм хүн суртал ер нь арилсан уу? Зөвхөн яг энэ сэдвээр яриуд их удаа ярина. Гэтэ би зөв товчхон хэлье. Товчхон хэлбэл одоо 20 оны 1 сарын 1-ээс эргэж байгаа татврын багц зүйл гэж байгаа тийм. Татврын багц зүйлэн дээр гаргаж байгаа тэр 300 сая төгрөг хүртэлх жилийн орлоготой аж ахуйн нэгжийн татварыг 1 куб болгосон. За энийг бол би санаачилсан. Би өөрөө яг одоо сангийн сайттай сууж агаад санаачлаад хийсэн. Энэ бол одоо яг одоо жижиг дунд бизнес эрхлэгч одоо бизнес эрхлэгт нь айгүй их одоо хөшүүрэг болно. Та бизнес эрхлэж танаас өндөр татвар авахгүй 1% татвар авна гэж. Хуучин одоо юу гэдэг тодорхой орлоготой хүмүүс чинь 10% төлж байгаа шүү дээ. Тэрнээс гадна жижиг дунд бизнес эрхлэгч нарыг зээлэр хүү багтаа зээлэр дэмжиж байгаа. Та одоо Монгол улс даяараа одоо зөндөө юм болсон учраас мэдж байгаа тийм жижиг дундын зээл 3-5% хүүтэй зээлээр дэмжиж. Яагаад энэ хүмүүсийг бусдаас ялгаад дэмжих ёстой юм бэ? Тийм яагаад бусдтай адилхан байж болохгүй? Яагаад дэмжих? Энд нэгдүгээр маш их ажлын байр байдаг. Тийм маш их одоо танаа арга гэр, миний арга гэр гэдэг юм одоо олон хүмүүс энэ донд жижиг дундын салбарт ажилтдаг. Статистикийн иргэн газрын гаргаж ирсэн тоогоор 787 мянган хүн энэ салбарт ажиллаж байна гэж одоо статистикийн иргэн газар гаргаж өгч байгаа тоо. Тэгэхээр уул уурхайн салбар гэдэг юм уу, төмөр замын салбар гэдэг юм уу, томоохон одоо эдийн засгийн салбарууд тэнд ажиллаж байгаа хүний тоо байнга буудаг болохоос өсөхгүй. Ирээдүйд ирнэ өсөхгүй шүү. Тэр чинь нэг техник хийж шүү дээ. Технологи чинь тэрийг буруутгах зүйл байхгүй. Тийм учраас энэ өөрөө татвар төлөгчдийн бааз суурийг нэмэгдүүлнэ, ажлын байрыг нэмэгдүүлнэ тийм. Хүний бизнес эрх сонирхтыг дээшлүүлнэ. Өөрөө энэ салбар өөрөө нэг сонсогдохдоо нэг сонин сонсогдож байгаа боловч энэ өнөөдрийн бүх амьдралыг хөдөлгөж байгаа гол хүч байна. Таны өнөөдөр гадаа гараад таксинд суу, та жижиг дундтай л холбоотой юм бол та ингээл дэлгүүрээс ороод юм хөдөлж яваа адилхан, та лифтэнд суу, тэр лифтийг одоо тэр сервис үйлчилгээгээ хийж байгаа компани адилхан л тэр жижиг дундын салбар. Та өвсчинд орох хувцас хийм цэвэрлэгэнд бүх хүмүүс таныг жижиг дундынхан ухтаж авч байгаа байхгүй өвдөж гаргаж байгаа. Түүнээс одоо амар эдийн засгийн утгаар юм уу Монгол улсыг аварна гэдэг утгаар нь яриаггүй. Өнөөдрийн амьдралыг жижиг дундынхан үүрчил яваа. Тэгээд энэ амьдралыг хэрвээ энэ бүх хүн биш уул уурхад ажилтдаг юм уу хөдөө аж ахуйд ажилтдаг болчууд тэгэл уул уурхаан хүн унаал бол бүх хүний амьдрал байхгүй байхгүй. Хөдөө аж ахуйд нэг тодорхой нэг байдлаар асуудал үүслээ ган гачиг боллоо ч гэдэг юм бол бүгд сухатын талбайтаар л гараад энэ жижиг дунд үйлдвэрлэлийнхэн бол бие хурдан нөхдөг. Нэгэн дампуурахад нөгөөх нь гадар ирдэг тий. Одоо энэ утгаараа бол энэ бол үйлчлэгээний салбар гэдэг бол бус дэлхийн бусад бүх улсын 60-70%-ийг бүрдүүлдэг. Улс нь өөрөө хүсдэг. Энийг тэгж авч бодлогоор дэмжих ёстой. Тийм ч учраас бодлогын тухай хууль гарч байгаа юм. Би энийг одоо юу гэдгийг сайд нарт дарга нарт ойлгуулахыг маш одоо 2-3 жил хичээсэн. Гэхдээ одоо энийг бас ойлгохтойгоо болж байгаа байна. Ойлгуулсны ажил хууль батлагдсан. Гэхдээ яг батлагдсан хуулийн минь бүрэн хэрэгжүүлж өгөхгүй байгаа. Гэхдээ бид шахаж чинь цаашдаа бол
одоо засарна гэдэгт ээлтэй хэлж байгаа. орчин бий болох байхаа гэж тий. За баярлалаа. Манай өнөөдрийн цагийн үзэл бодол нэвтрүүлэг цаг үеийн болоод ер нь цааш гарах бас эдийн засгийн бодит үр дүнгуудын талаар бас мэдээлэл өгсөн гэж бодож байна. Тэгээ таны цаашдын ажилд амжилт хүсье. Манай өнөөдрийн цагийн үзэл бодол нэвтрүүлэгт Улсын их хурлын гишүүн, Улсын их хурлын Эдийн засгийн байнгын хорооны дарга Ганбаатар оролцлоо. Дараагийн цаг үзэл бодол нэвтрүүлгээр уулзъя. Баяр та үзэгчтэй. Баярлалаа.